Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Марал Софт мөн үү? Мөн байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайнаар хажуугаас холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртай ээж Отгонбаяраас мэндчилгээ илгээсэн байгаа. А, ээжийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас хайртай, хамгаас эрхэм охиндоо энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг хайртай охиндоо хүргэе. Миний охин сайхан инээмсэглээрээ ирээдүгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлон зөөлөж яваарай. Сайхан охиноороо ээж нь үргэлж бахархаж, ийм сайхан охинтой та бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Охиндоо аз жаргал, амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Охиндоо хайртай шүү гээд дуучин Мөнхсоёлын дуулсан «Хонгорхон охин өрмөн» хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа. За, хоёулаа ээжийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай охин Марал Сувддаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дэндүү сайхан охиндоо хайртай шүү гээд хайртай ээж Отгонбаяраас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай ээждээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Хайртай ээждээ зөндөө их хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. Баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За.